Левит 1-р бүлэг. Эзэн хурлын майхан дотроос Мосег дуудаж түүнд айлдан Израилийн хүүхдүүдтэй ярин тэдэнд ийм хэл. Та нарын хэн нэг нь эзэнд үргэлжлийг авчрахтай амьтдын дахлаа бод эсвэл бог малын сүргээс авчир. Тэр түүний үргэлж нь бод малын шатаалт дахил байх аваас тэр сонгохгүй эр малыг өргөх бөгөөд эзний өмнө тэр хүн хүлээн зөвшөөрөхийн тулд хурлын майхны үдэнд түүнийг өргөх ёстой. Тэр хүний төлөө өмнөөс нь энэ хүлээн авагдаж эвлэрүүлэхийн тулд тэр хүн гараа шатаалт дахлын толгой тэр тавина. Тэр хүн эзний өмнө залуу буух нэдэлж ахилч нар бол Аароны хүүгүүд цусыг нь дээш өргөн хурлын майхны үүдэнд их дахлын ширээ рүү тойруулсан гэсэн. Дараа нь шатаалт дахлыг тэр өвчиж түүнийг огтолж ивдэн. Дахилч Аароны хүүгүүд дахлын ширээн дээр гал өрдөж гал дээр мод өрнө. Тэгээд дахилч нар бол Аароны хүүгүүд эсвэл толгой гадар өөхий дахлын ширээн дээр рүү гал дээр зэн дээр өрнө. Харин тэр түүний гэдэс дотор болсон мөчүүдийг нь усаар угаах ёстой. Дахилч түүний бүхлээр нь дахлын ширээн дээр шатаалт дахил болгон шатаан уугуулна. Энэ нь эзэнд тайвшруулах тааламжтай үнэртэй галаар өргөх хөргөл юм. Харин хэрэг тэр хүний өргөсөл нь хонь эсвэл ямаан сүргийнх байх аваас тэр сонгохгүй эр малыг шатаалт дахил болгон өргөх ёстой. Тэр түүнийг эзний өмнө дахлын ширээний хойд талд няглаад дахилч нар бол Аароны хүүгүүд цусыг нь дахлын ширээ рүү тойруулан цэцэн. Тэгээд тэр түүний толгой гадар өөхнийх хамт огтлон ивдээ. Дахилч тэдгээрийг дахлын ширээн дээр дуу гал дээрх түлэн дээр өргөх хажгүй. Гэхдээ тэр гээц дотрыг нь мөчүүдийг нь усаар угаах ёстой. Дахилч түүний бүхлээр нь дахлын ширээн дээр шатаа уугуулна. Энэ нь шатаалт дахил болох бөгөөд эзэнд тайвшруулах тааламжтай үнэртэй галаар өргөх хөргөл юм. Харин хэрэг тэр хүний эзэнд өргөх хөргөл нь шуудын шатаалт дахил байх аваад тэр нь бүрцэн эсвэл залуу тагтааг өөрөө дахил болгон авчрах ёстой. Дахилч түүнийг дахлын ширээнд авчирч толгойг нь мушгин аваад түүнийг дахлын ширээн дээр шатаа уугуулах бөгөөд цусыг нь дахлын ширээний хажуу руу гойжуулна. Тэр бас түүний хөёөг өднийх нь хамт авч дахлын ширээний хажууд зүүн тийш үнс руу хай. Тэгээс түүний давчийг нь бүрэн салгалгүйгээр цуул. Дахиж түүнийг дахлын ширээн дээр буу гал дээрх түлэн дээр шатаан уугуулна. Энэ нь шатаалт дахил болох бөгөөд эзэн тайвшруулах тааламжтай үнэртэй галаар өргөх хөргөл юм. Левит 2-р бүлэг. Хэн нэгэн хүн эзэнд өргөж болгон эдийн өргөлийг өргөх тохиолдолд түүний өргөл нь сайн гурлах байх бөгөөд тэрээр түүн дээр тос асган дээр нь бүгдийг тавих ёстой. Тэгээд тэр түүнийгээ дахилч нар болох Аароны хүүгүүдэд авчрахдаа сайн гурал тос гүглээсээ атгыг авна. Дахиж түүнийг дурсгалын хувь болгон дахлын ширээн дээр шатаан уугуулна. Энэ нь эзэнд тайвшруулах тааламжтай үнэртэй галаар өргөх хөргөл юм. Эдийн өргөлийн үйлдэлт нь Аарон болон түүний хүүгүүдэд оногдох бөгөөд энэ нь эзэнд галаар өргөх хөргөлүүдийн хамгийн ариун нь юм. Та нар 100 жигэнсэн эдийн өргөл авчрах аваас энэ нь тостой ойлсон сайн гурлан эсгээгүй бин эсвэл дээр нь тос түгсэн эсгээгүй боо байх ёстой. Хэрэг та нарын өргөл нь хайруулын тавг дээр хийсэн эдийн өргөл байх аваас энэ нь эсгэгдээгүй тостой холсон сайн гурлах байх ёстой. Түүнийг жижиглэн хугуулж дээр нь тос асгана. Энэ нь эдийн өргөл болоо. Хэрэг та нарын өргөл нь савнд чансан эдийн өргөл байх аваас энэ тостой сайн гурлаар хийгдсэн байх ёстой. Та нар эдгээр зүйлсээр хийгдсэн эдийн өргөлийг эзэнд авчин дахилчид өгөхөд тэр түүнийг дахлын ширээнд аваачна. Тэгээд дахилч эдийн өргөлийг түүний дурсгалын хувийг авч түүнийг эзэнд тайвшруулах тааламж үнэртэй галаар өргөх хөргөл болгон дахлын ширээн дээр шатаан уугуулна. Эдийн өргөлийн үйлдэгдэл нь Аарон болон түүний хүүгүүдэд оногдох хагаад энэ нь эзэнд галаар өргөх өргөлүүдийн хамгийн ариун нь бүлгөө. Эзэнд та нарын авчрах ямар ч эдийн өргөлийн хөрөнгөөр эсгэгдсэн байх ёсгүй учраас та нар альва хөрөнгө эсвэл альва зөвгийн балыг эзэнд галаар өргөх хөргөл болгон шатаан уугуулах ёсгүй. Эдгээрийг та нар анхны үр жимсний өргөл болгон эзэнд авчирч болох боловч тэдгээр нь дахлын ширээн дээр тайвшруулах тааламжтай үнэр болгон өргөх ёсгүй. Түүнээс гадна та нар эдийн өргөл болгоныг давсаар амтал. Ингэснээр та нарын бурхны гэрээний давс нь эдийн өргөлд чинь дутагдахгүй байх юм. Бүх өргөлийн хамт та нар давс өргөхтөн. Бас хэрэг та нарын эрт боловсрсон зүйлийнхээ эдийн өргөлийг эзэнд авчрах аваас гал дээр хуурсан шин тариан толгойг үүрүүлсэн шин тариан төрөг өөрсдийн эрт боловсрсон зүйлийн эдийн өргөл зориулсан авчрах ёстой. Түүн дээрээ та нар тос тавин дээр нь утгыг байрлуул. Энэ нь эдийн өргөл юм. Дахиж түүний дурсгалын хувийг түүний үүрмэг болон тосыг бүх утгыг нь хамт эзэнд галаар өргөх өргөл болгон шатаан уугуулна. Левит 3-р бүлэг. Түүний өргөлийн эвийн дахлын өргөл байх тохиолдолд хэрэг тэр нь түүнийг бод малын сүргээс өргөх гэж байгаа бол тэр хүн эзний өмнө ирж эмч сооггүй малыг өргөх ёстой. Уг хүн гараа дахлын малын толгой дээр тавьж хурлын майхны үүдэнд нэдлэхэд дахилч нар болох Аароны хүүгүүд цусыг нь дахлын ширээ рүү тойруулан цэцэн. Эвийн дахлын өргөлөөс тэр хүн эзэнд галаар өргөх өргөл болгон сэмж бүх дотор өөхийг ууцны 2 бөөрийг дээр нь байдаг өөхнийх нь хамт бөөртэй хамт салгах хүнчин нэлийг авчрах ёстой. Тэгээд Аароны хүүгүүд түүнийг дахлын ширээн дээр гал дээр буй түлэн дээрх шатаалт дахил дээрд шатаан уугуулна. Энэ нь эзэнд тайвшруулах тааламжтай үнэртэй галаар өргөх хөргөл юм. Харин хэрв эзэнд өргөх түүний эвийн дахлын өргөл нь бог малын сүргээс байх аваас тэр
хүн эрч бай эмчээ сонгохгүй малыг өргөх ёстой. Хэрэг тэр өргөл болгон ургыг өргөх гэж байгаа бас тэр хүн түүнийг эзний өмнө өргөх ёстой бөгөөд тэр гараа өргөлийнхөө толгой дээр тавьж түүний хурлын майхны өмнө ятсан. Аароны өгөөж түүний цусыг тахилын ширээ рүү тойруулсан цэцэн. Ивийн тахилын өргөлөөс тэр хүн эзэнд галаар өргөх өргөл болгон түүний өөх сэрнийх нь угаар салгах сүүлний бүх өөх сэмж бүх дотор өөхийг уусны хоёр бөөрийн дээр нь байдаг өөхнийх нь хамт бөөртэй хамт салгах хүнчин илгийг авчлах ёстой. Тэгээс дахиж түүнийг эзэнд галаар өргөх өргөл буюу хүнс болгон тахилын ширээн дээр шатаан өгүүлнэ. Түүнээс гадна хэрэг түүний өргөл нь ямаа байх хаваас тэр хүн түүнийг эзний өмнө өргөх ёстой. Тэрээр гараа түүний толгой дээр тавин түүний хурлын майхны өмнө ядална. Аароны хөвгүүд цусыг нь тахилын ширээ рүү тойруулсан цэцэн. Үүнээс тэр өөрийн өргөлийг эзэнд галаар өргөх өргөл болгон сэмж бүх дотор өөхийг уусны хоёр бөөрийн дээр нь байдаг өөхтөн хамт өөртөө хамт салгах хүнчин илгийг авчрах ёстой. Дахиж тэдгээрийг тайвшруулах тааламж дүрнээс зориулан галаар өргөх өргөл буюу хүнс болгон тахилын ширээн дээр шатаан өгүүлэн бүх өөх нь эзнийх болох юм. Энэ нь үеийн үед амьдрах газар бүртчин улиран үргэлжлэх зарлиг болоо. Та нар альва өөх болон альва цус бүү гэлээ. Левит 4-р тэгээд эзэн Мосед айлдахдаа Израилийн хүмүүст ийхэл хүн эзний хийх ёсгүй хэмээн тушаасан альва зүйлийг санамсаргүйгээр хийснээрээ нүгэл үйлдэн тэдгээрийн аль нэгийг зөрчих тохиолдолд хэрэг тослогдсон дахиж нар түмэнгийн бурууг авчрахаар нүглийг үйлдэх аваас тэр хүн үйлсэн нүглийнхээ төлөө сонгохгүй бухыг нүглийн төлөө дахид болгон эзэнд өргөв. Тэрээр бухыг эзний өмнө хурлын майхны үүдэнд авчраад гараа бухын толгой дээр тавьж түүнийг эзний өмнө нэрлэнэ. Гараа нь тослогдсон дахиж бухын цуснаас хэсгийг авч түүнийг хурлын майханд авчирна. Дахиж цусны хуруугаа дөрөв цусны зарим хэсгийг эзний өмнө ариун газрын хөшигний өмнө 7 удаа цэцэх болов. Дахиж бас хэсэг цусыг хурлын майханд эзний өмнө баянглан унтлахын тахилын ширээний эврүүд дээр нь ялж бухын бүх цусыг хурлын майхны үүдэнд байгаа шатаал тахилын ширээний суурь руу асгах болоо. Тэрээр түүнээс нүглийн төлөв тахилын бухаас бүх өөхийг нь салгахдаа сэмж бүх дотор өөхийг уусны хоёр бөөрийн дээр нь байдаг өөхнийх нь хамт бөөртэй хамт салгах үнчин илгийг эвийн тахилын өргөлийн үхрээ салгасан нь яг тэр ёсоор салгана. Дахиж тэдгээрийг шатаал тахилын ширээн дээр шатаан уугуулах юм. Харин бухын арьс болон түүний бүх махыг толгой мөч гэдэс дотор сэвс зэрэг бухын бусад бүх зүйлсийг тэрээр хуарангийн гадаа үнс сасгадаг цэвэр газарт аваачиж түүнийг модон дээр галдан шатаа. Үнс сасгадаг газарт үүнийг шатаах ёстой. Хэрэг Израилийн нийт цуглаан алдаагийн өөх хэрэгэн чуулганд анзаарахгүй эзний хийх ёсгүй хэмээн тушаасан альва зүйлийг хийснээр тэдгийн буруутай болох хаваас бидний үйлсэн нүгэл мэддэг үед чуулганы нүглийн төлөв дахиж зориулсан бод малаас бухыг өргөх ёстой. Түүнийг хурлын майхны өмнө авчрах бүлгөө дараа нь цуглааны ахмадууд өөрсдийн гарыг эзний өмнө бухын толгой дээр тавиад уг бухыг эзний өмнө ядлах болоо. Тэгээд тослогдсон дахиж бухын цуснаас хэсгийг хурлын майханд аваачна. Дахиж цусны туруугаа дөрөв эзний өмнө хөшигний өмнө түүнийг 7 удаа цэцэн. Тэрээр хэсэг цусыг хурлын майханд эзний өмнө буй тахилын ширээний эврүүд дээр ялна. Бүх цусыг тэр хурлын майхны үүдэн дэх шатаал тахилын ширээний суурь руу асгав. Тэр мөнөөх бухаас бүх өөхийг нь салган түүний тахилын ширээн дээр шатаан өгүүлэн тэр нүглийн төлөв тахилын бухан хийсэнчлэг мөн тэгж уг буханд хийн. Үүнийг яг тэр ёсоор нь түүнд хийн. Дахиж тийхүү тэдний төлөө илрүүлэлийг хийж тэд уучлагдах болно. Тэгээд тэр бухыг хоорондын гадна аваачиж түүнийг эхний бухыг шатаасантай адил шатаана. Энэ бол чуулганд зориулсан нүглийн төлөв тахил юм. Удирдагч нүгэл үйлдэн эзэн бурхны хийх ёсгүй хэмээн тушаасан бүх зүйлийн аль нэгийг нь санамсаргүйгээр үйлдэн. Гин буруутай болох тохиолдолд хэрэг үйлдсэн нүглийг нь түүнд мэдүүлбэл тэр цоггүй ухныг өөрийн дахил зөөрүүлэн авчих ёстой. Тэр гараа ухны толгой дээр тавь шатаал тахилыг нэрлдэг ганцаар эзний өмнө түүнийг нэрлэнэ. Энэ нүглийн төлөөх тахил юм. Тэгээд тахилч нүглийн төлөөх тахилын хэсэг цусыг хуруугаараа авч түүнийг шатаал тахилын ширээний эврүүд дээр нялан түүний бусад цусыг шатаал тахилын ширээний суурь руу асгах ёстой. Бүх өөхийг нь тэр эвийн тахилуудын өргөлийн өөхийг хийсэнтэй адил тахилын ширээн дээр шатаан өгүүлнэ. Түүний нүглийнх нь хувьд тахилч ийхүү түүний төлөө эвлэрүүлгийг хийх бөгөөд тэр уучлагдах болно. Жирийн хүмүүсийн аль нэг нь эзний хийх ёсгүй хэмээн тушаасан зүйлсийн аль нэгийг нь санамсаргүй хийснээр нүгэл үйлдэн гин буруутай болох тохиолдолд тэр үйлцэн нүглийг нь уг хүнд мэдүүлбэл тэр үйлцэн нүглийнхээ төлөө өөрийн тахил зориулсан согоохгүй эм ямааг авчрах болоо. Тэр хүн гараа нүглийн төлөөх тахилын толгой дээр тавьж уг нүглийн төлөө тахилыг шатаал тахилын байранд нэрлэнэ. Дахиж түүний цуснаас хэсгийг хуруугаараа авч шатаал тахилын ширээний эврүүд дээр нялан түүний бусад бүх цусыг тахилын ширээний суурь руу асгах болоо. Тэгээд тэр түүний бүх өөхийг эвийн тахилын өргөлийн өөхийг салгасантай адил тэр ёсоор салгав. Дахиж түүнийг нь тахилын ширээн дээр эзэн тайвшруулах тааламжид өнөр болгон шатаан өгүүлнэ. Иймхүү дахиж түүний эвлэрүүлгийг хийх бөгөөд тэр уучлагдах болно. Гэвч хэрэг тэр хүн хургийг өөрийн тахил болон нүглийн төлөөс тахил авчрах аваас сонгохгүй эм хургийг авчрах ёстой. Тэр гараа нүглийн төлөөх тахилын толгой дээр тавина.
түүнийг шатаалт тахилын ядалдаг газар нүглийн төлөөх тахилж зориулан ядлах болно. Дахиж нүглийн төлөөх тахилын хэсэг цусыг хуруугаараа авч шатаалт тахилын ширээний эврүүдээр нялаад түүний бусад бүх цусыг тахилын ширээнээ суурь руу асгана. Тэгээд тэр түүний бүх өөхийг эвийн тахилуудын өргөлийн хурганы өөхийг салгасантай адил тэр ёсоор салгах бөгөөд дахиж тэдгээрээс тахилын ширээн дээр эзэнт галаар өргөлүүд дээр шатаан өгүүлнэ. Түүний нүглийг нь хувьд дахиж тийхүү түүний төлөө эвлэрүүлэг хийх бөгөөд тэр уучлагдах болно. Левит 5 дугаар бүлэг хэрэг хүн альва хэргийг харсан эсвэл мэдсэн байгаад гэрчил гэсэлсэн шаардлагыг сонссон атлаа хэлэлгүй нүгэл үйлдэл тэр хүн өөрийн гэм бурууг үүрэх болно. Эсвэл хүн альва бузар зүйл бузар аратны хүүртж бай эсвэл бузар малын хүүртж бай эсвэл бузар мөлхөгч амьтдын хүрэх тохиолдол. Хэдийгээр тэр үүнийг мэдээгүй байсан ч гэсгэлээ тэрээр бузарсан агаад гэм буруутай болох ажгүй. Эсвэл хэрэг тэр нь хүмүүний альва бузарт хүрэн альва төрлийн бузар нь түүнийг бузарлан үүнийг мэдээгүй байгаад дараа нь тэр хүн мэдэх аваас тэр нь гэм буруутай болох юм. Эсвэл хэн нэг нь хүмүүний бодлогогүйгээр хандгаалan ярьж болох альва хэрэг явдалд сайн буюу муу хийх гэж амаараа бодлогогүйгээр тангаралвал тэрээр үүнийг мэдээгүй байгаа тэр нь түүнийг мэдэх аваас тэрний эдгээрийн аль нэгнээр гэм буруутай болох юм. Тиймээс эдгээрийн аль нэгнээр тэрээр гэмтэй болох аваас өөрийн үйлцэн нүглээ илчлэн хэлэх ёстой. Тэр бас үйлцэн нүглийнхээ төлөө эзэнд өөрийн гэмийн төлөв тахилыг буюу сүргээс эм хураг эсвэл эм ямааг нүглийн төлөв тахил болгон авчрах ёстой. Ингэж миний нүглийн төлөө тахилж түүний өмнөөс эвлэрүүлэг хийнэ. Харин хэрэв тэр хүн хураг өгөх чадaltaгүй байв аваас 2 хүүрцэн эсвэл 2 залуудагтаа нэгийг нь нүглийн төлөв тахил нөгөөг нь шатаалт тахил өрүүлэн үйлцэн нүглийнхээ төлөө эзэнд өөрийн гэмийн төлөв тахил авчрах болно. Тэр тэдгээрийг тахилчид авчраа дахиж нүглийн төлөв тахилд зориулсан нэгнийг эхлээд өргөж толгойг нь салгадгүйгээр түүний хүзүүнийх нь урдаас мушгах бүлгөө. Тэр мөн нүглийн төлөв тахилын хэсэг цусыг тахилын ширээний хажуу руу бусад цусыг тахилын ширээний суурин дээр хатаагдаж байх зурш татсан. Энэ бол нүглийн төлөв тахил юм. Тэгээд тэр удаахыг шатаалт тахил болгон зайлшгийн дагуу бэлтгэн. Тийхүү дахиж түүний үйлцэн нүглийг төлөө түүний өмнөөс эвлэрүүлэг хийх бөгөөд тэр нь уучлагдах болно. Харин хэрэв тэр хүн 2 хүүрцэн эсвэл 2 залуу тагтааг авчирч чадлаггүй байвал үйлцэн нүглийнхээ төлөө тэр Эфагийн 11-ийн сайн гурилыг өөрийн өргөд болгон нүглийн төлөв тахил авчрах агаад түүн дээрээ тосгож болохгүй, утлаг тавьж болохгүй. Учир нь энэ бол нүглийн төлөв тахил юм. Түүнийг тэр тахилчид авчраад дахиж түүнээс атыг тусгалын хувь болгон авч түүнийг эзэн галаар өргөх өргөлүүдийн хамт тахилын ширээн дээр шатаан өгүүлэх болоо. Энэ бол нүглийн төлөв тахил юм. Ингэж тахилж эвлэрүүлэлийг түүний төлөө эдгээрийн аль нэгийг үйлцэн нүглийнхэн төлөө хийх бөгөөд энэ түүнд уучлагдах болоо. Үлдэгдэл нь эдийн өргөлийн адил тахилжих болох бүлгөө гэлээ. Тэгээд эзэн Мосед айлдан хэрэг хүн үнэнч бус байж эзний ариун зүйлсийн эсрэг харамсаргүйгээр нүгэл үйлдэх тохиолдолд тэр хүн сүргээс согоогүй нэг хуцыг эзэнд гмийн төлөв тахил болгон авчрах болоо. Энэ нь мөнгөн шикелийн ариун газрын шикелийн дагуу та нараар үнэлэгдэх бөгөөд гмийн төлөв тахил юм. Тэр хүн ариун зүйлийн эсрэг нүгэл үйлдэнийхээ төлөө нөхөн төлбөрийг төлөх бөгөөд үүн дээрээ дахин 5-1-ийг нэмэн түүнийгээ тахилчид өгөх болоо. Дахиж гмийн төлөөх тахилын хуцаар түүний төлөө эвлэрүүлэг хийж энэ нь түүнд уучлагдах юм. Тэр хүн нүгэл үйлдэн эзний хийх ёсгүй хэмээн тушаасан зүйлсийн аль нэгийг нь хийвэл хэдийгээр тэр үүнийг ухаараагүй байсан ч гэлээ. Тэр нь гэмтэй болох бөгөөд өөрийн шийтгэлийг үүрэх ёстой. Тэр та нарын үнэлгээний дагуу сүргээс согоогүй нэг хуцыг гмийн төлөөх тахил зориулан тахилчид авчирна. Тийхүү тахилж эвлэрүүлэлийг түүний төлөө түүний мэдлгүйгээр эндсэн алдааныхын төлөө хийх бөгөөд тэр нь түүнд уучлагдах болоо. Энэ бол гмийн төлөөх тахил юм. Эзний өмнө тэр хүн гарцаагүй гэмтэй болоо гэв. Левит 6 дугаар бүлэг тэгээд эзэн Мосед айлдан хүн нүгэл үйлдэн эзэнт үнэнч бус байж өөрт нь хадгалуулсан болон даатгсан зүйлээр андыгаа мэхлэх эсвэл хулгайлах эсвэл андаасаа луурдан авах эсвэл алдагдсан зүйлийг олоод түүнийхээ тухай худал хийж хурамчаар тангарснаас болж хүний үйлдэж болох иймэрхүү зүйлсийн аль нэгнээр нь нүглийг үйлдвэл тэгвээс тэр нь нүгэл үйлдэн гэмтэй болох тохиолдолд хулгайлан авсан эсвэл луурдан авсан зүйлээ эсвэл өөрт нь хадгалуулсан зүйлийг эсвэл өөрийн олсон хүний алдагдсан зүйлийг эсвэл хурамчаар тангарсан альва зүйлийг нөхөн төлөх ёстой. Тэр түүний нөхөн төлбөрийг бүрэн хийн түүн дээрээ дахиж 5-1-ийг нэмээд үүнийг өөрийн гмийн төлөв тахилыг өргөх өдрөө уг эзэнт нь өгөх болоо. Тэгээд тэр гмийн төлөв тахил зориулсан та нарын үнэлгээний дагуу сүргээс согоогүй нэг хуцыг эзэнд өөрийн гмийн төлөв тахил болгон тахилчид авчираад дахиж түүний төлөө эвлэрүүлэг эзний өмнө хийх болно. Түүний гэм буруутай болгосон эдгээр хэргийн аль нь ч түүнд уучлагдах болно гэлээ. Тэгээд эзэн Мосед айлдан Аарон болон түүний хүүгүүд тушаа хэлэгтэн шатаалт тахилын хууль нь ийм юм. Шатаалт тахил нь өглөө болтол бүхэл шөнжин тахилын ширээн дээрх зуухан дээр байх бөгөөд тахилын ширээн дээрх гал түүн дээр шатсан байх ёстой. Тахилч нь майланган нөмрөг өмсөх ёстой. Нүцгэн биеийн дээрээ тэр дотор хувцсыг өмсөх болоо. Тэрээр тахилын ширээн дээр галж шатаасан шатаалт тахилын үнсийг авч тахилын ширээний хажууд тавина. Тэгээд тэр хувцсаа тайлан өөр хувцас өмсөд үнсийг хуарангийн гадна цэвэр газарт аваачих ёстой.
тахилын ширээн дээрх гал түүн дээрээ үргэлж шатсаар байх ёстой. Энэ нь ундрах ёсгүй. Харин дахиж өглөө бүр түүн дээр мод шатааж, дээр нь шатаал хэлэг тавин, ивэн дахлуудын өөхийг шатаан өгүүлнэ. Гал нь тахилын ширээн дээр байн гасаж байх ёстой. Энэ нь ундрах ёсгүй. Харин эдийн өргөлийн хууль нь ийм юм. Аароны хүүгүүд нь түүнийг эсний өмнө тахилын ширээний урд авчирна. Бидний нэг нь эдийн өргөлийн сайн гурлаас авахыг түүний тос болон эдийн өргөлд дээрх бүх утгын хамт авч дурсгалын өргөл болгон эсний тайвшруулах тааламжид үнрээр тахилын ширээн дээр шатаан өгүүлэх болоо. Үлдэгдлийг нь Аарон болон түүний хүүгүүд идэх бүлгөө. Энэ нь Скего бовтой адил ариун газарт идэгдэх ёстой. Тэд үүнийг хурлын байхны хашаан дотор идэнэ. Энэ хөрөнгөтэй хийгдэх ёсгүй. Үүнийг галаар өргөх өглөөдөөс тэдний хувь болгон өгсөн. Энэ нь өвлийн төлөв дахил гмийн төлөв тахилын адил хамгийн ариун болоо. Аароны хүүгүүдийн дундх эрх хүйстэн бүр үүнийг идэж болно. Энэ нь үеийн үед эзэн галаар өргөх өглөөдийн улиран үйлчлэх зарлиг юм. Тэдгээрт хүрэх юм болж ариусгагдах ёстой гэв. Тэгээд эзэн Мосед айлтан тослогдсон өдрөө Аарон болон түүний хүүгүүдийн тахилыг эзэнд авчрах ёстой. Эфагийн 11 сайн гурлыг байнгын эдийн өргөл болгон авчирч хагасыг нь өглөө хагасыг нь өдөш өргөх ёстой. Энэ хайруулын тавхан дээр хостой бэлтгэгдсэн байх ёстой. Сайн хутгасны дараа авчир. Та нар эдийн өргөлийг болсон хэсгүүдээр нь эзэнт тайвшруулах тааламжид өнөр болгон авчир. Хүүгүүдийн дундаас түүний байрыг эзлэх тэрхүү тослогдсон дахиж түүнийг өргөнө. Улиран үргэлжлэх зарилгын дагуу үүнийг эзэнт бүхэлдэн шатаан өгүүлнэ. Тийхүү тахилчийн эдийн өргөл бүрэн бүхэлдээ шатаагдах ёстой. Үүнийг идэх ёсгүй гэлээ. Гэт эзэн Мосед айлдан Аарон болон түүний хүүгүүдтэй ярин ийм хэлэх тун. Нүглийн төлөв тахилын хууль нь ийм юм. Шатаал дахин ядлагдаг газарт нүглийн төлөв тахил нь эзний өмнө ядлагдах ёстой. Энэ нь хамгийн ариун ажгуу. Түүнийг нүглийн төлөө өргөсөн тахилч түүнийг идэнэ. Энэ ариун газарт хурлын байхны хашаан дотор идэгдэх ёстой. Түүний маханд хүрэх хэн болж ариусгагдах ёстой. Түүний аливаа цус хувцсан дээр үсрэхэд цус үсэрсэн хэсгийг та нар ариун газарт угаах тун. Мөн дотор нь түүнийг буцлагсан шавар савыг хагалах ёстой. Хэрв энэ хүрэл савнд буцлагагдсан бол савыг сайтар зэрүүлэн усаар зайлах ёстой. Дахиж нарын дундх эрх хүйстэн бүр үүнийг идэж болно. Энэ нь хамгийн ариун болоо. Гэвч ариун газарт эвлэрүүлэг хийхээр аливаа тэгэхээр аливаа цусыг хурлын майханд аваачсан нүглийн төлөв тахилыг идэх ёсгүй. Энэ нь галж дагдах ёстой.